Үржүүлэх хүрдийг дуугаар цээжилбэл илүү амархан цээжлэгдэнэ. Хүлээлгийн үед тав дугаарыг удаан дарвал үржүүлэх хүрдний дуу ажиллана. Нэг нь үндсэн дуу, хоёр нь тавын хүрд, гурав нь арвын хүрдний дуу. Дуу явж байх үед 2-оос 9 дугаарыг дарж хүссэн хүрднийхээ дуу руу шилжиж болно. Гэрэл асах дарааллаар товчлуурыг дарж дуутай хамт цээжилнэ. Хүссэн хүрдний дуу дуусахаас өмнө бүх товчлуурыг дарж унтраавал амжилттай тооцогдоно. 9 бүхийг хийвэл нар, 6 бол сар, 3 бол од авна. Өнөөдөр шоон дээр үржүүлэх хүрдний дуу болон хэмнэл тоглоомоор нар 3, Криополтын үйл ажиллагаагаар нар 3, ингээд нийт 6 нарыг цуглуулцгаая.